Амьдралын биш энэ амьдралаа үлгэр шиг л жаргасан. Үлдсэн амьдрал богинохон шүү, жаахан ч гэсэн яарсан гэж бодсоор энэ хорвоогоос та минь дэдүү яраа юу. Үгүй юу, хүйтэн чихэн амьдрал эсвэл дараа юу. Богинохон ч гэсэн энэ амьдралаа та минь нэхийг бүтээч. Бас чамлахааргүй зүйлийг бидний төлөө хийж үлдээч гэд бодоход бидэнд үлдсэн сайхан дурсамж л байна. Эргээд хэзээ ч ирэхгүй чинь бодохоор нүднээс нь би сурчил байна. Ямар их үгүйлж байгааг мэдэж байна уу? Яагаад заавал чамайг минь биднээс холдуулж орхио? Одод үхсэн тэр шөнийг өглөө босоод би хүлээдэг. Ойлгож байна уу, чамайг зүудэндээ хардаг болохоор би ганцхан шөнийг хүлээн. Би ганцхан шөнийг хүлээн. Хамгийн сүүлд таныхаа гараас цом авсан, цум авсан. Харин тэр мэдээг сонсоод зээж талаас минь том авсан. Амьдрал гэдэг энэ тоглоомод танаараа бүгд торгууллаа. Алтан аймагт тэр үхэл биднээс нууцаар оргууллаа. Тэр өдрөөс хойш зөндөө хүнийг зовхийг та норгууллаа. Торгуулсан үндсэн өдрүүдэд хэн байсаа ойлгууллаа. Энэ шүдгийг бичиж сухдаа мөд нүднээс унагаад суулаа. Энэ дугаараа таныхаа гэгээн дурсгалыг мөхчүүлж дууллаа. Хүн болгон энэ дэлхийд явсандаа найз минь чи хит бүтээхэд насандаа бүгдийг орхио явлаа чи. Инээмсэглэж авахулсан цомын чин өмнө зулаасгад энэ хорвоо нэг л сайхан гүгэрэн арай гэрт тутахад чиний араас бүгд туйлсан, чиний араас бүгд тулсан. Чамайг хийсэн хүмүүсийн зүрхэн яруу суруулсан. Хүн хүнээрээ энэ хорвоо ямар их дутдаг юм бэ? Хүн хүнээ амьдрал хайлж явцаа хүмүүс минь ээ. Тамаг хүүхэн алилж явсан тэр дотхон дүр чинь тос орвон нүдэн жилдэл харуулах ганц үр чинь. Ард түмнүүдийн аав ээж чамд найз нөхдүүд чинь амьдралаасаа илүү хайртай байсан бүхэн чинь. Шүжлэг явсанд чинь бүгдээр л гомдсон байх. Тэдэнд бас энэ золгүй явдал тэнд томдсон байх. Хүмүүн биеийг гол төрхөн бидний аз биш үү? Хүн биеийг зүүдэхэд тийм амархан байсан юм гэж үү? Ямар их үгүйлж байгааг мэдэж байна уу? Яагаад заавал чамайг минь биднээс холдуулж орхио? Одод үхсэн тэр шөнийг өглөө босоод би хүлээдэг. Ойлгож байна уу, чамайг зүудэндээ хардаг болохоор би ганцхан шөнийг хүлээн. Би ганцхан шөнийг хүлээн. Номын тэнгэрт хялтганых түм түмэн оддоос нойрон дон хүн харавчглаа. Намун далайд тунарах мянган мянган сууснаас нойрон дунд минь нэг нь баригдчихлаа. Томоо гүйтэн алиаж явсан дүр чинь тоост хорвоод мөнхрөн үлдэнэ. Их дэлхийн хэвлэлийг амгалан нойрсороо эргээд биднийхээ дунд дахин хүн болж мэдлээрэй. Хүрс талан дэлхийн хэлэд тавтай нойрсороо хүний энхэн орсон эргээд бидэнтэй ирээрэй. Хэрийн үлэн салхиар ил бүлэн ил бүлэн нойрсороо хэцэг талыг цэцэгсээр тэр хийж нойрсороо хийсэн бүтээлэн бүгдээ дүгнэн дүгнэн нойрсороо хэдэн сайн найзуудаа үхүүлэгдэн нойрсороо. Ямар их үгүйлж байгааг мэдэж байна уу? Яагаад заавал чамайг минь биднээс холдуулж орхио? Одод үхсэн тэр шөнийг өглөө босоод би хүлээдэг. Ойлгож байна уу, чамайг зүудэндээ хардаг болохоор би ганцхан шөнийг хүлээн. Би ганцхан шөнийг хүлээн. Ямар их үгүйлж байгааг мэдэж байна уу? Яагаад заавал чамайг минь биднээс холдуулж орхио? Одод үхсэн тэр шөнийг өглөө босоод би хүлээдэг. Ойлгож байна уу, чамайг зүудэндээ хардаг болохоор би ганцхан шөнийг хүлээн. Би ганцхан шөнийг хүлээн..